За, hi guys, MC Баткамөрөн байна. Энэхүү бичлэгээрээ би мэдээж Сара part 2-оо хийх гэж байна. За, тэгээд тухлан сууж таашаа, за, тэр чи юу ч. За, шууд ингээд эхэлж байгаа л даа. Тийм ээ. Мөн үү? Аа, юу ч сонсогдохгүй байна. За, байж байгаарай guys. За, 25. За одоо гайгүй юм сонсогдож байгаа шиг байна. За, тэгээд хэдүүлээ. Одоо чи юу юутай байгаа билээ? Хэдүүлээ хаана байгаа юм бэ? А, нөгөө өөрсдөө хоригдох газараа л. Жоохон л юм байгаа юм биш үү? За, чи нэг үхээд үзчих хэрэгтэй юм шүү хэдүүлээ. Нээх аймар юм биш л юм байл шүү дээ. Үхээд үзчих. Оо, hell nah. Оо, damn nah bro. Оо, hell nah, ингэж орж ирэхгүй. Creepy bro. That's too creepy. Hell nah, ингэж орж ирэхгүй шүү. За, ингэж орж ирэх. Тэгч нэг ухаад. Нөө, зүрх зүрх. Ой, би чи хамаг би ёо шууд хамаг миний шар үс үссэн шүү. Сайн бол ялч хамаг миний шар үс үслээ. Эсвэл зүгээр дээшээ ухаж юм шүү. Эргээд нөгөө гэр лүүгээ буцах уу? Байгаад. Байгаад шүү. Манайхан би энийг тоглосноос хойш бараг зүрхний өвчтөй болж шиг байна. Би энээс цааш бараг эпизод оруулж чадахгүй хөө, би аймар айгаад. Зарим нь юу ч болоогүй шиг л тоглоод идэв. Би бүр гайхаад. Яаж тэгж тоглоод юм бэ? Одоо эндээс угаасаа гарч ирнэ л дээ. Тоглоомын дүрэм. Арай харанхуй юу guys? Бараг тэр дээр энэ дөө. Үгүй, би ямар гулчгар юм бэ? Тоглоомын дүрмээр эсвэл шууд доош ухах уу? За, юу ч. Юу ч юм уу юу. Яс ч юу бэ? За, би айсаар л шүү guys. Ямар аймар бэ? Үгүй. Яагаад би ингэж. Diamond, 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 diamond. No. Хаанаас одоо үхээд байгаа? Би бараг 1000 км-ийн цаана шүү дээ. Ямар малан тэгэл Сараг тоглосон аймар гоё баярлаад баярлж ирлээ. Би бүр аймар айгаад байна ёо. Зүрх. No. Ёо, одоо ингэж байгаа л яг энэ ард байгаа юм л. Тэгээ доошогоо л ухах юм л. Тэр чинь энэ нөхөр унчвал би дуустал. Сара, Сара. За, тэр чинь. За, энэ хэсгээс дуу микрофоноор дуугаа бичихээ мартсан байсан болохоор одоо ингээд дуу оруулаад явъя. Ээ, юу Сара ямар аймар юм бэ? Яа, би энийг чадахгүй байна guys. Би чадахгүй байна. За. Аа, юу вэ? Үхлээ. За. Йой, за алга болчлоо за. За, хэдүүлээ одоо явъя. Йой, сая. Яг дахиад зүрхээр ухчих шүү guys. За, болохгүй шүү ингэж.. Зүрхээр шиг. За. Йоо, би энэ өрөө ухах уу явах за ухахаас та одоо. Ухахгүй бол одоо яах вэ? Гэрэлт явахгүй л. Одоо ингэжээс чи яг урдаас нүх нэг нүх намайг угтаж байгаа заяа, би мэдээд байна. Миний зүрх надад хэлээд байна. За, явъя. За, явцгаая, явцгаая. За, одоо энэ нүх гар. За, би бүр яг мэдээд байсан юм а ингэх. Сайн уу Spider-Man, Spider-Man. За, тэр чи яах вэ? Sarah чи хаана байна? Чи хаана байна? Сара намайг хайна гэж юу байсан одоо? Би Сара хайхгүй бол одоо хэн яадгийг. Тийм үст. Одоо энэ үзэж байгаа хүмүүст хэлэхэд одоо Сара намайг олоогүй. Би Сараг олох гээд хайж байгаа шүү. За, энд байхгүй байна дээшлээ. Дээшлэхгүй бол болохгүй шүү. Дээшлэхгүй бол болохгүй шүү. За, дээшлээ. За, Сара чи хаана байна? Энэ доор байна уу? За, үгүй байна. Энэ нэг баахан л юм дуугараад. Ээ, бродро. Йо, йо, күтш, күтш. Ээ, easy peasy kill. Monster Hunter, I'm Monster Hunter brother. О, тэр diamond уу? Тийм биш үү? Йо, W guys. За, би угаасаа iron ч юу ч вэ? Би эндээс юу гэдэг вэ? Надаа iron pickaxe ч байхгүй шүү. За, ээж ухацгаая. Нүхнээс л хол бай. Нүхнээс л хол бай. Нүхнээс л хол бай, guys. Нүхнээс л гадуур ухацгаая. Төгш. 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 Э, на бро. Anyways. Anyways, за тэр чи яах вэ гэдэг шиг те. Anyways. Өөр газар өө на бро. Өө на бро. Энэ үед би өөрөө дуу оруулж ч гэсэн айсан байгаа. Маш их айж байна. За, үзэхүү үзэхүү аа? Үзээ өө үзэхүү. Хааны чи? Хааны сугам нь үзээ өө. Йоо. Байгаагүй. Байгаагүй. Би ингэх мэдчихсэн. Ардаас ирэх юм би мэдчихсэн. Тэг би мэдээ сууж байсан. За, тэгэхээр чи яах вэ? Тийм ээ, ухацгаа хэдүүлээ. Миний мод дуусчихсан байсан байна. Маш тэнэг алдаа гаргалаа да. Anyways, за тэр ч яах. Хэдүүлээ яагаад байгаа юм яг? Яг ер бодож чи юу хийгээд байгаа юм? Хөөе. Энд би захирагдах ёстой юм уу? Хөөе. Энэ нэг Сара гэдэг жижигхэн би захирагдах ёстой юм уу? Үгүй штэ ер нь. Би энд айгаад байх амьдарч явах ёсгүй юм штэ. Би энийг айлгаж явах ёстой юм шүү. Хаана юм? Босчон. Босчон. Хаана юм вэ? Үзье. Би захирах ёстой тэр захирд хэн ер? Энэ миний нээсэн world чинийх биш үү? Бодсоч юм. Тэглээч би Сайра биш үү? Хөөе, би Сайра биш. Би Сайра биш. На Сайра гэдэггүй, би Батка мөрөн байна. На харж чадмаа бата би Батка мөрөн л байгаа давуулна. Сара чи нэг шал тэнэг гар идэм давуулна. Зүйлээ cave руу унж ирвэл тэгэл жижиг штэ тийм үстэй. Би Verity mod тоглоно тийм. Манай найз ирвэл би Verity mod-оо шинээр нээстээ тоглох болно. За ингээд камерыг үтсэн дээш харъя. За хэн ч байхгүй байна, баяртай. За одоо гараад ирвэл. За, guys. Энэ өрөөд бичлэгээ тоглосон үе. Би энд захирагдахгүй. Түд. Намайг энэ яаж хаанаар мэдээд байна? Тэр ч яах. Доошогоо л. За guys, hi guys. Харж байгаачлан би сая тэгэж доош явж байгаад мангар том нөхөр унаж үхсэн байгаа. За тэгээд би заяо би Сарагаас айхгүй байна. Тийм болохоор заяо part 3-ыг би хийх болно. Мэдээч дээ guys. Part 3 бол миний амьдралын хамгийн том шүү дээ. Би part 3-ыг хийхгүй бол би эр хүн биш. Би part 3-ыг хийхгүй бол би юу байсан бэ guys? Би part 3-ыг хийхгүй бол би тэнэг хүн. Тэ, тийм биз дээ. Тийм болохоор хэдүүлээ part 3-ыг хийнэ. За тэгээд энэ үрээд би унаж үхсэн гэдэг бичлэгийг хийлээ. Сара, тийм би нөгөө нэг Сараг Сара гэд дуугарч байхад нь би дуугаа бичихээ мартсан байсан. Тийм. Би жоохон тэнэг баг штэ. За тэгээд баяртай. Тэгээд part 3-ыг хүлээж байгаарай. Би Verity найзтайгаа тоглолцоод part 3-ыг цаг гарвал хийх болно. За тэгээ баяртай. Үу нээрээ тийм нэг юм хэлэх юм мартчих. Хэдүүлээ 700 sub хүрсэн бэлээ. Маш том амьдралын нөхцөл. Үгүй маш том амжилт. Би 700 sub хүрнэ гэж бодоагүй өөрийгөө. Тийм болохоор баярлалаа guys. Үнсье. За баяртай.